Өнөөдөр 3 дахь өдөр юунд Кайрогоос өчигдөр бид Кайрогоос орой гараад тэгээд Люксор гээд Египтийн бас өөр нэг хот байдаг. Тэнд өглөө 10 гэж ирсэн. Тэгээд буудалдаа check-in хийх гэсэн, хостелд check-in хийх гэжсэн чинь жоохон асуудал гараад тэгээд өөр газар руу гэж байрлаж байна. Нэг Египтийг нэг иймэрхүүгээр төсөөлж энэ болно дөө. Шар өнгийн тоо шар ихтэй. Одоо ингээ харж байвал энэ байшин ч гэсэн ингээл шар тоос ихтэй. Энэ ч арай худлаа юм л та. Ер нь нэг ийм газар. Өглөө үүрээ 4 5 цаг ялаад манайд юу air balloon хийж байгаа. Нөгөө агаан дээр олноороо явдаг. Буудлаасаа гараа явж байна. Сургууль ах шиг байна. Манай дэг харагдсан. 98 юу бол энэ морин дэрэгтэй унаж явах гэж. Энэ ингээ морин тэрэгтэй нэг ойролцоо газар явхад 1 доллар, заримдаа 2 доллар гэж янз янзтэй гаруй жоохон холигдох гээд усан онгоцон дээр ирсэн. Эндээс наж харах. Усан онгоцон дээр наж харах эндээс гоё харагддаг. Yeah. Jalapeno. Yes. Bishop. Two, two. One, two. Give me this is one picture me. Picture, it's video. Yes. Welcome, Okay, Luxor. Jalapeno good, very, very good. Yes. Jalapeno. Yes. Jalapeno. Одоо яг нар жаргах гээд. Аймар бохир, энэ бүр хог могт чинь. За ингээ олоо татангуут зүүн тийш юм тийм. Зүүн тийш. За 53 гаруй. Модоо наашаа татангуут баруун тийш байгаа. يعني قاعدة ها. Тэгээд бид тэр юмд янзлаад 11-ээс одоо цагийн дээр юмнууд яах гарах юм. Бид тийм байрлаж байгаа руу. Тэгээд цааш нэг юм хүү. Одоо байгаа юм чинь. Нар хүнд нартай. Хөзөр байгаа. Нэг бичлэг хийчихв. Тэнд чинь энд байгаа юм. Найз энэ юугаа элдвээр харуулж. Яа. Элдвэр тэгснэ. Цов хийж байгаа. Энэ Үхрийн мах юм уу? Гоё гоё харагдчих. Царайлаг юм харагдчих шүү дээ. Захаасаа хөлдөөсөн мах юм уу, зүгээр хэсэглэн мах юм уу? А шууд шинээр цовын хийж байна хийж байна. Амар. Хооронд тослог. Үгүй. Нэг иймэрхүү ингээ хоёр гурван давхар байшин. Энэ ингээд хоёр дахь давхар нь гээд өглөөний цай ууж болно. 0 нь болохоор 0 нь дажгүй. Аа, за. Энэ ингээ нэг унтлагын өрөө. Иймэрхүү. Энэ ингээд Airbnb бид Кайрод авч байгаа Airbnb. Тэгээд нэг өдөр хонож байгаа юм чаа. Маргааш бидэд биш Кайро гэж бодлоо, энэ чинь Хургада биш ээ. Люксор. Люксорд нэг хонож байгаа энд энэ Airbnb-д тэгээд маргааш болохоор Хургада гээд далайн эрэг дагуу байдаг. Египтийн бас нэг хот байгаа. Тийшээ маргааш өглөө явна. Тэгээ бид хэдийн нэг орчин бол энэ ингээд одоо дээд талаасаа харагдаж байна. Дээд талдаа нэг ямар хотыг над жаргаад энэ нэг цаана болохоор хаадын хөндий илүү юу лээ. Би бас нэрийг санахгүй. Юус энэ яваар тийм бас нэг юм юу байгаа. Эртний олдор молдор олдсон нэг газар тэр хавиар бол байгаа. Тэгээ нэг ийм уул харагдаж байна. Дээрээсээ нэг ингэж харагд. Гоё харагдаж байна. Ингээд энэ дээрээс ингээд сэлж байгааг нь бичлэг хийвэл бас гоё юм байна. Тэгээ энэ хавиар ерөнхийдөө ингээд яг иймэрхүү байшин бариад пүүлтэй. Ямар ажилласан? Энэ илүү болсон. Та сайн уу? Хургадад морь унах гээд ирсэн байна. Манайхан бусд нь. Hello. Юу хийж ингэж? Гэтэ нойр юу бичлэг хийж амжихгүй байгаа нөгөө юу 10 10 хүн хариуцж авч явж байгаа болохоор ерөнхийдөө энэ 10 хүнтэйгээ тэгээд наран цаана гэж аваад бичлэг хийх зав байхгүй байгаа. Тэгээд юутэй ч бидэд эхлээд Египтэд уулзаад 2 хоноод тэгээд Египтээсээ Луксор гэдэг хотод ер нь ч бас 2 хонцоод тэгээд одоо 2 хоног болохоор Египтийн Хургада гэдэг хотод ирсэн. Бид хэдийн 2 өдөр байрлаж байгаа Airbnb аймар нөгөө кинон дээр л юм уу нэг юм юм дээр л харагддаг тийм том байшин. Энэ дуугийн Египтэд нөгөө байшин ийм 10 хэдэн хүний байшин олох хэцүү, нөгөө дандаа за өсөөл нэг дээд л нэг 4 6 4 хүн 6 хүн ч юм уу. Энэ 10 хэдэн хүний байшин олох хэцүү. Тэгээд 10 хэдэн хүний байшин жоохон гар нөгөө хүмүүс байдаг хэсгээсээ жоохон зайтай газар байдаг. Гэхдээ иймэрхүү байшин ер нь бол аймар тансаг зэрэглэлийн тийм байшингууд. Өрөөгөө харуул. Өрөө маань нэг иймэрхүү гаднаас орж ирээд. Hi. Саламлаа. Валентины мэнд. Валентины мэнд. Ок. Бичлэгнээ. Энэ нөгөө над нөгөө хоёулангийн чинь нөгөө байсан ч гэдэг. Тэр бүр Парисээс Валентины мэнд. Оо, вау. Валентины мэнд. Валентины мэнд. Оо, ямар гоё юм, баярлалаа. Том зураг. Тэр авсан. Тэр. Сайн уу? За энэ бүгдээр ингээд өглөө босоод бид нар snorkeling хийхээр явах чинь улаан тэнгис дээр. Чипснүүд. Гэхдээ дотор бол уг ус ундаа байгаа л гэсэн л дээ. Ус 1 2 3 юм. Дотор уг ус ундаа байгаа. Юу кофе байгаа гэсэн шүү дээ. Нэг л дээ. Нөгөө чихэр их юм уу? Ah, yes, together. Энэ нар нь эндхийнх юм шиг юм даа. Бүүрийгээр гээд цагаан талх юм лээ. Цагаан талх юм шиг. Чамайг энэ залуучууд л аймаар хараад шүү дээ. Чи аймаар содоо харагдаад байна шүү дээ. Yeah. Where from? Mongolia. Mongolia. Welcome, welcome to home. Сая Египт хүнээс гарантгүй юм гарах юм нөгөө таксины жолооч өчигдөр бид хэдийн олсон жолооч тэгээ угийн л үнэ хаялцаж байгаад гайгүй үнээр авсан байхгүй. Тэгээ тэр нь компани байж тараад. Тэгээд бид хэдийг хөргөж өгчөөд 1400 гэсэн. Egyptian pound. Тэгээд өнөөдөр буцаж ийшээгээ авчрахад бас 1400 гэдэг байгаа. Гээд тэг гайгүй хөөрхөн дотно болсон. Тэгээ Египт хүнээс гардаггүй зам байхгүй. Сая бид хэд буучаад дэлгүүр хараад чи гэнэт би нэрээ миний карманд мөнгө байгаад болтгоо. Тэгээ уг нөгөө мань жолоочд өгөх мөнгө. Тэр чинь мань хүн мартаад надаас мөнгө мартаад явчихсан таксиныхаа мөнгийг. Тэр нь Египт хүнээс ер нь гардаггүй байхгүй. Египт хүн мөнгө л ер нь авна уу гэхээс ер нь мартна уу гэж бол байхгүй. Тэгсэн чинь ер нь маяга мартчихсан, өөрөө бас шоконд орсон юм шиг би бас мартчихсан байна гээл. За нөгөө олохоос би сайн мөнгө өгөх гээд явж байгаад нөгөөдийг түрээлэн явуулсан. За энэ diving хийх хүмүүс нэг чинь diving хийх хүмүүс нь эндээ үлдээд зүгээр snorkeling хийх хүмүүс нь дээшээ гарах юм гинэ. За нэг иймэрхүү газар байна. Наа чи гоё юм. За бидний явах газар болохоор Улаан тэнгис гээд Red Sea гэсэн газар би. Энэ дээр reveal хийсэн. Валентины өдөр гээд reveal хийсэн. Нэрээсээ ийм юм өмнө нь ингээ хийж байгааг болтлоо аймаар. Тэр энэ өнөөдөр YouTube-ийн эхний vlog ороод тэгээд Instagram дээр бас эхний бичлэг ороод хийж байгаа. Тэгээд яг энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүс би тэр яг ингэ байж байгаа шүү. Ингээд байж байна. Тэгсэн аймаар энэ цаанаасаа энэ ягаан ягаан юм таарч. Улаан тэнгис дээр snorkeling, diving хийх хүмүүс маань ингээд бөөнөрөө сууцгаасан манай хэд энэ хавиар яаж So, program today, two dive. Хоёр diving хийх. Хоёр diving, хоёр snorkeling хийх юм байна. За diving хийх газар ирсэн. Энэ усан онгоц чирээд тах шиг үү? Үгүй ч арай ч чирэхгүй. Өглөө угийн услаа орно гээд нүүр амаа будаагүй. Шууд босоод нүүрээ цэвэрлээл. Нарны тусаад гэхэд. Угийн услаа орох юм чинь ингээд нүүр амаа будааг. Чи нүүрээ буддаг байсан. Будна штэ бас зураг мураг авах юм байна бас. Зураг авал. Бүдэг. Тэгээ цайвар гурван өөр төрлийн өнгө байгаа. Яг ингээд тэр цаана харагдаж байвал за diving хийх хүмүүсийг харуулъя. Diving хийгээд эхэлжээ. Ингээд одоо эндээсээ шууд guide нь доошоо авч яваад юм минь үзүүлнэ. Энэ ингээд хувцснууд diving нь хэд гэсэн бэ? 12 евро гэсэн. Яг нь snorkeling болохоор энэ аялалд багтчихсан. Snorkeling гэдэг нь нөгөө юм шил зүүгээд ус луугаа зүгээр доошоо харна гэх юм уу? А diving нь болохоор доошоогоо бүр нөгөө усны гүн лүүгээ орох болохоор. Ерөнхийдөө бол 12 еврогоор тусгай юм гайдуудтай. You make a vlog? Yeah. Hello, my friend. How are you? How is China? I like China. Natasha, Natasha. Mongolia. Yeah, from Mongolia. Mongolia. Yeah. Horses. Yeah, lot Much of horses. camels also. Camels. Yeah. No, but with two, not Ah, one. Ah, yeah, two. I know what it's called, but yeah. За ямар шин? Гоё наа. Хайрт. Нэлийн доош гүн рүү ордог юм шиг штэ. Оо, энэ юу вэ? Саяны нэг харуулсан энэ хэсэг лугаа биш. Шууд өөр энэ юу руу орж шүү дээ. Тэгэхээр дараа үлдээчих гэ. Тэ дээр нөгөө хэд чинь байгаа юм чинь нөө. Нөгөө хэд үлдээчих. Ингээд Титаник. Аа. Бөгс ороогүй шүү, бөгс ороогүй. Дээдлэл битсэн. Нааш өсөөд буугаад. Аа. Эко энэ гаг. Энэ нарны хэсэг болохоор яг хар юу бараан харагдаад л байна. Нарны сууд өгсөн. Ямар мохоо царай муутай. Аа? Зах дээр байна. Тэгээ нэг зах дээр байдаг аа. Нөө нүрний будаг нь өсөө буд. За, зах дээр байдаг эгч нар. Нэг аймар арьсан дээр таарахгүй юу нэ. Энэ тараагүй. Ийм шиг шиг. Яг ингээд усанд орсон өлсөж чинь те. Нэг жоохон ийм юм мөртлөө юм гоё санагдаад. Өлссөн ялц мэдэгдэж. Аа. Аа, тэгээ. Одоо энэ уугийн дээр бүтэн өдрөн юм ингээд би амьд. Би байна. Тэгээ улаан тэнгис аймар гоё цэнхэр агааз бүр усан цэнхэр. Улаан гэж байгаа хэлсэн бол гэж бодмоор гайхгүй. Эсвэл дээр өнгөн улаан red гэдэг өнгө цэнхэр байсан байх. За, ингээд Ана гэж байна. Hi. Сая dive хийсэн, одоо дараагийн өөрийнхөө хэлж хүлээж байна уу? Тийм. Nice. Улаан тэнгис дээр ирээд dive хийж байна. Улаан тэнгис дээр dive хийх. За, энд манай хүн инхжээ. Hi. Би олчихсан. Good one. Oh, fish? Ah, catch, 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 catch. Catch, catch the fish, catch the fish. Peace, peace, peace عليك وعلى Хайр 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 байж би үсрэдгийг. ماله ضايع. Үу, за Аймар л. Аймар. Ээ ти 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 ти. А, шууд энэ бичлэгээ ингээд яач тийм шүү дээ. Шилжүүлчих шүү дээ. Та тийм үгүй, бид хэдийн өмнөх нь болохоор хойноос нь явуул моол 9 журын болсон байхгүй. Энэ л тэгээ скэмд болсон. Энэ болохоор шууд доор нь тэр доор нь яачих. Бичлэгийг хийгээд нэг нь 20 гэж. Хажуу онгоц ирсэн. مع الطبيعه كانوا نزلوا لما طلعت كانوا نزلوا. بس خش هناك، خش هناك، خش. اثنين هنا على الصراط. Олон хүн хоол хийж байгаа болохоор ингээд цаанаас нь порцтой ингэж юу гэдэг байна лээ. Тэгээ яг нөгөө хүмүүс бүгдээрээ хоолоо авсны дараа яг өөртөө нэмж бол яг. Аа. Thank you. Yeah. Бид нар усан онгоцоор snorkeling, diving хийгээд одоо буцаад байрандаа ирж байна. Байрандаа гэж өглөө хөдөлсөн газартаа буцаад ирж байна. Нэг дэлгүүр орно. Тэгээд нэг сувенир мувенир харъя гээд явж байна. Манайхан ингээд. За, энд ирээд нэг иймэрхүү ягаан малгайтай шүдэн цэмгэр амьтан байна уу гэж. Египтэд ирсэн бол санагдахгүй л байна. Энэ арай л цэвэрхэн байна те. Байгаа байдал арай л нэг юм Египт, хэрвээ Кайро, Луксороор явчаад Хургадад ирэх юм бол энэ Египт биш ээ гэж бодохоор аймар яг юм цэвэрхэн гоё газар байгаа байхгүй. Европын маягийн ч юм уу. Арай цэвэрхэн гоё. Хэзээ ч Египтийг яг Испанлаг санагдаад байна. Тийм. Ийм Кайро майрод хэзээ ч яг ийм юм байхгүй болохоор. Манайд юу дэлгүүр хэсэж байгаа. Угийн дэлгүүр хэсэх боломж олдохгүй болохоор нь. Тэгээд бид тэр угийн дэлгүүр хэсэх юм биш. Дэлгүүр хүнсний юм авах гээд явж энэ одоо хар аймар цэвэрхэн. Энэ нохойнууд энэ чинь бол харин жинхэнэ цатгалан хүмүүс ах юм тий. Энэ харин хоёул бараг хамгийн анхны удаа ийм дажгүй дэлгүүр орж байна уу Египтэд. Өөр өмнө энэ дэлгүүр орж билүү? Бараг л орж ирээгүй тий. Харин тий, энэ дэлгүүр мэдэхгүй Египтэд анх удаа яг ийм үнийн шошготой хямдрал энэ үнийн шошготой хямдралтай ийм дэлгүүр орж байна. Египтэд ер нь л ийм шошго мошго энэ юу ийм шошго мошго байхгүй. Хүнс ногоо л дажгүй их сонголт ихтэй байдаг юм байна. Тэгээ анзаарч байхад Оросууд аймар их амьдардаг юм уу, аялдаг юм уу бас байдаг юм байна. Тэгээд энэ ингэж ийм хоолууд их хийдэг юм билээ. Яг мэргэжлийн сайн мэдэхгүй. Гэхдээ юу ч ингэж хоол ийм талхан энэ талх гурил бол төрөл бүрээр юм. Тэгээ мэдэхгүй талх яг харамч байсан ч юм уу нэг хальт ойролцоо юмнууд бол зөндөх байна. Ингээд ийм том том торбонууд үнэ хэд гэж бодож байна? 350, за ойролцоогоор 8 доллар. 8 доллар гэж Монгол мөнгөөр 25 мянга. Монголд 25 мянгаар ийм торбо олдохгүй үстэй. Энэ бүр арай л тий. Би сая энэ кейкийг авч байгаад анзаарлаа. Энэ чинь биед нь үрж болдоггүй юм шүү дээ. Эмэгтэйчүүдийнх нь нөгөө энэ кейкийг авах гээд нөгөө худалдагч нь яг нөгөө үүд шиг хүнтэй юм яриад байгаа нь хальт биед нь үрч нөөв тооч гээд. Би тэгэхдээ аймар хүрээгүй л дээ хальт яа. Дуудах гэдэггүй өөр хүн энэ ч аймар сонио үйлчилгээ үзүүлж байгаа юм шиг нөгөө хүнтэй яриад хажуу зогсож байна. За, бид юунаас арлаас snorkeling diving-аас бууж ирээд дэлгүүр. Манайх өчигдөр гэрлээ хасаахан мартсан байлээ. Тэгээ гэрэл хасахаараа нэг ийм хөө оройд ер нь бол бүр тулцсан гоё Airbnb. Яг 10 хүнд бол яг таарсан Airbnb байж таарсан. Чатан дээр орder гэж. Өглөөний хоол болоод. Бас наран тэсэн шингээг болох шиг. Өнөөдөр би юу Кайро л явна. Кайро явна. Одоо ижичээд 11:40-өөс автобусанд суугаад Кайро руу нэг 8 цаг явна. Тэр ирээдүйн лаг юм биш. Аа. Тэр ирээдүйн лаг юм биш. Тагтаамаар. Манай гал тогоо нэг иймэрхүү. Манай гал тогоо яг л жижигхэн гайг Дэжгүй. Манай үүд нэг иймэрхүү баг ихтэй ирээдүйн лагерын байсан нэг иймэрхүү харагдаж. Жин. Үүд нь нэг иймэрхүү. Энэ болохоор бас байшин, зочны өрөө. А тэгээд зочны байшин гэх юм уу, одоо хүн амьтан ирвэл эндээ ингээд хүмүүс хонуулаад байлгахаар төлөвлөсөн. Хөөрхөн бас дотор нь бас дажгүй. Байгаа. Энд болохоор ингээд бас гадаанаа сууж болно. Доторх нь нэг ийм харагдаж байна. Цаанаа унтлахын өрөөтэй. Одоогоор юм хүмүүс ирсэн байгаалаар унтуулж байгаа. Энд энэ ч ингээд бөөнөрөө сууцгаагаад хоолоо идэж болно. Энэ болохоор ингээд усан сэлчээд усанд орж болно. Энэ ч ингээд болж болно. Энэ болохоор гриль. Ямар нэгэн коктейл хийгээд, гриль хийгээд, эндээ сууцгаагаад хийгээд цаанаа усандаа сэлээд тэндээ бас сүүдэнд суугаад байж болно. Сайн уу. За ингээд одоо юунаас явах гэж байна? Египтээс явах гэж байна. Египтэд одоо хэд хоног? 10 10. Яг 11 хоночхоод тэгээд явах гэж байна. Аяллаа дууссан хүмүүс маань явцсан бүгдээрээ гоё найзууд болоод гоё дурсамж бүтээгээд хамтдаа аймар гоё Египтийн 3 хотоор аялсан. Тэгээд зөндөө олон юм үзэж, зөндөө олон гоё зүйлс хийгээд тэгээд бүгдээрээ сэтгэл өндөр буцацгаалаа. Тэгээд бид хоёр одоо юм янзалж байна. Сайн уу, Төвшөө? Юм янзалж байна. 19 цагийн нислэг болохоор ерөнхийдөө юм хэрэгтэй юмнууд худалдаа аваад. Одоо бид хоёр усанд ороод юмнуудаа бэлтжлээ. Мууж гарвал. Муужгай. Муужгай. Ваа. Нэг тас Төвшөө энд цүнхнүүдээ зөөж байна. Доош нь. Бид хоёрын бараг гэр шиг л болсон газар даа. Төвшөө үсээ засуулж. Хар ус нь гараад ирчих тий. Тэгээ бид хоёр ингээд битүүний өдөр сайхан хооллолоо. Энд одоо монголоор битүүн болж байгаа Монголд бид хоёр сая гэрийнхэн мэрийнхэнтэйгээ ярьж байгаад тэгээд битүүнээр өлсөж болохгүй нэг өлсөөд байдаггүй л дээ. Гэхдээ яг сайхан хооллолоо. Тэгээд хоолныхоо бичлэгийг хийх мартсан байна тий. Тэгээд бүгдээрээ сайхан баярлаарай. Бид хоёр энд орж ирэх дуртай хоолны газар. Таашаа гэдэг хоолны газар. Одоо бид хоёр орж жоохон байж байгаа тэгээд явлаа дөө. Юу байсан бэ сая? Усны хараа. Chevrolet Optra гэнэ. Chevrolet Optra 1526. Мухаммед Grey Chevrolet. Mohammed? Аа. Мухаммед. Гэнэ. Сайхан түгжиж юм бай. Энэ аймар гоё амттай йогурт. Бид хоёрын дуртай Yogo гэдэг strawberry.. Монгол тараг шиг юм. Монгол яг. Тэгээ бахан үлгэрийн юм болж байгаа л орж ирлээ. Нэг хэдэн хижабтай эмээнэр урдуур ороод тэгснээ өөр юу боллоо. Ер нь орж ирэх гэж нэлээн л Монгол шиг ногоочор мочор дайрж хүн амтан орж ирээд. Юу идэг гинэ? Би тараг тоорлоо, зулсан самар гахаан уцан мах жимсэн төсөө жимсний мохол идмээр байна. Би бууз идье. Та олсон юм аа би яг үнэндээ юу идмээр байгаа гэж. Би юу штэ тэ. Үхрийн өвчүү. Өөхтэй. Нийслэл салат, чанамал хям. Өгөр дарсан огурцтой. Өнөөдөр арай битүүний өдөр юм чинь. Тэгээд Бургер Кингээр бургер авчих уу? Тэгээд байж л би тэгэл чинь. Царцаамаг. Тийм. Тэгээ гоё хайлмаг. Тэгээ Ямар их юм идээд байгаа юм бэ? Тэгээ гоё суутай цай. Би зөө бууз л идье. Тэгээ гоё айраг уун. Сайхан айраг залгилаад. Яг үгүй яг идэх юм аль идэх. Яг идэх юм. Ганцыг л сонгох юм болов уу? За гурвыг сон. Тэгвэл нийслэл салат, үхрийн чанасан өвчүү. Өвчүү гэж өөх үстий. Өвчүү нь мах. Аа за. Өөхтөн. Тэгээд чанамал хямыг нөгөө нэг дарсан өгөрчтэй. Закуск. Зэц. Зэц. Гай бууз идмээр шилэн гоожиж. Бургер идэх тэгвэл. Юу жаа? Зингер. Зингер идэж байгаа юм уу? Би твистер идэж байна. Зингер. Гейт мэд жаа онгоцсон юм биш үү нөхөр? Одоо 7:20 болж байна. Уг нь 7:10-аас гейт онгоцсон. Гэтэ явах гайгүй ах уу? Тархан ийм байгаа юм тархан хаячихсан. Ийм үү. Битүүний өдрөмжтэй. Тэр онгоцондоо ороод ирлээ. Төшөө Мөнх Зэлбэг ахын подкастыг сонсоор ухаан. Тийм ээ. كما أنه مع التدخين استخدامها ولا عادة ولا الصمام على متن هذه الطائرة وذلك حتى في دورة ثانية. Бид хоёр хамгийн ард талын суудал үхэн дээрээ суусан байна. Амжилттай болсон..